дуур төрөл байгуулсан их Монгол улс их шин мандав. Төрөлхийн их хаан Чингис их Монголын хаан болов. Энэ үед Чингисийн галтооны цэргүүд ийм ярилцж байна. Эс манайха яа тайлэт юм болно байгаа чи бай чи бай ош ош өчигдрийн гал тогооны ахлах тогооч хин гарсан баргуудаа гарлууда тий баргуудаа баргуудагийн толгой шамгууд яасан бол өчигдрийн баргуудагийн хийсэн гол өөлөн ээжийн гитгийг бацлуулсан гээ. Тэр бүхэл бүрт хатам байн байн сурхарсан гээ. Өнөөдөр гэж гурын хийсэн хоот бүх Монгол аймаг даяараа гитсэд бацлуулъя. Таадагийн хэлэг көхөрсөн өсөд нийлэх толгойг нь ядан шиг нөхдөд нэ. Утгаад утгаад хоорвол. Хайдаад хайдаад хоорвол. Сүлээ сүлээ цай болгоё шуу. Агтуудаа! Агтуудаа! Өсөө итгэч. Чихүү очвол. Миний үндэг явж ба. Юу яваад том тусчих юм аа юм. Агтуудаа юу болов төгөө хатгас очин сахадаа хэтрүүлэн өглөө өндий чадахгүй та гурын зуусан гүрлээ сая нэг өндий лөө өндий лөө хөлсөн сат тавилаа за болч ямайда муу гасар зожиг сонсчгүй арих их шуух өглөө саттад охтон дэд гурав гурл зоож өгсөн зуусан гүрлээ бүгдээрээ Бантан гэж нэрлээ. Хөөш. Энэ манай гал тогооны ононгүй хайчаав. Аа, тэрэг юм уу? Амон да. Муу мэдээтэй. Юу лав? Ононгүй өчигдөр нэгэн бүсгүй сэтгэл алдраа дэмий цол очихсан явжсэн шүү. Шүү. Энэ их дайнд ажны хажуугаар. Энэ их хоолны хажуугаар. Ашаа бол тоглосны гээд олж ин мэдлээ. Ахиу гахивгүй. Ахиутаа. Салхиг идэх юм дааг. Тэр яа? Би яахаа салхиг идэх юм. Хэрэгтэй. Хөө? Ох. Хэрэгтэй. Ох. Хүлээ. Хэдүүлээ энэ даагураа юм сул салхиг идэх нэг юп гэд нэрлэхүү. Тэгийн шиг. Тэгийн юп гэд нэрлэх. Хазаи. Ажиотаа ажиотаа асуудалтай байна ингэсэн юм. За. Яа чи батлах вэ? Хасрах сэлмэрлээд ингэв. Оо яа. Бүрэг. Яа. Ачаач. Ий. Доктор юу байна? Үй чи бидний байх шүү дээ. Юу? Тэ бид чи ийм царайд хүмүүс хэлсэн юм уу? Би өөрийгөө шат үү дараатайг дүсэд өгдөө. Би өөрийгөө концентрацтай сахалтай гэж өгдөө. Яа зөнийг өш ээ? Би өнө тасарч хичээ. Яаж вэ? Тэний амьд мод үү? Сахаа. Өөрийгөө үсгэж бодож байгаа зү. Үс үсгэж бодож байгаа. Би өөрийг өш ээ? Бүгдэрэг гэлгэр Имий тол гэд нэрлэгөө. Тэгээ тол гэд нэрлэгөө. Өөртөө өслөөстэй барьж байгаа чадлыг юм байдаг бодог. Гайгүй чи. Энэ үнэндээ хаш бүгд тэрэг үсрэлгээ санамж байна мэдөө. Тэгээ. Хөөе. Оо, тэн бүр татны шивгч хөөхэй. Татны шивгч хөөхэй. Лава хара тоом толсо. Ээ. Бүр татны шивгч хөөх. Аа. Мэдэрлэн муутай юм баггүй. Оо.
тэгээд хуалдаж удаад байхгүй. Сайн гоё юм аа, хэвээр гоё юм аа. Хөөй, биний хүүхэд багтаа анан гал их хөөнд нүрэ хуахад тангаас доктор мөхгүй. Тэсхи, чи ч ганц ухаангүй хэцсэн шүү дээ. Тэр юу юм болов? Юу ах хөө бидний дүрс тусаа биз? Тийм болов. Таа, аваад л таа тэгээд юу? Таа юу лш. За, болгооч таа. Ажи хүний сэлэн мэддэв. Ээ, таа таа. Мичгэл матчих. Аа, таа. Аа, таа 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 юу. Эх. Ям сань. Сань яма. Аа. Агтуда. Агтуда болохоо байсан. Агтуда. Юу шорт түг. Олон голын ариун усанд хэрэг угаав гэж жиг юм ин эзэн хаан цаагаараа ваач юу. Түг. Юу. Богчин. Яагаад гогчно гэж та нар юм уншиж байгаа ч юу унших гэж хэцэг хөө сайхан батлагдсан шүү дээ. Онон голын ариун усанд хэр бүртгэ ухахын бүхэл монгол хүмүүс бивэрвэ. Ухаж гарч болохгүй. Юм уншижээ, юм уншижээ. Аа болтой толгонуудаа юм хий. Агнуудаа тэр их тасаг хөл чинь хаан зантын бол их хүрээний хажууханд зарж илээ шүү. Хийж яах юм? 9 лан 3 пуу л үнтэй юм байна. Маш ярьж гинөө. Таны хамтгай бүгээр ярих байлгүй. Тэгээд би одоо хийчихгүй яанда. Таны чи хэд хийж байлаа? Хөрхи далаад хийж байсан хэрэг амгийн. Утхгүй манайх татарыг байлдан дагуулхын гинлээ тэндээс нэг татар хийж болоод авахгүй. За тийё. Аглаадаа би одоо энэс ашиг хоёр гарч инаа дээ. Тэгээрэй гоё. Тэгээ. Аман гоё ирээгүй. Ирээгүй ма одоо октод. Олчин битлээ. Агшуутай. Манайхан бас юм. Хүнчих хүнчих гэсэн арай дэлгүүр. Хаашаал харна ятлаа бүр сөүлхө цагаалгаас инглээр хэл. Дүү дүү үргэн хийд. Алагш. Би нэрийг дурлжээ. Дурлжээ мэдсээр. Хулан хатанд нэг дурлаа өгчээ. Би тэр залуутай эрэгчин эрэгчингээ үлдсэн яадгийн амаан тат. Хааны хатан дурлж яад үргэлдэг юм уу? Шаарвал чи яа? Хааны хатан ямар амаатай? Чи дүнгийн хааны хатан улан гэлээ шүү дээ. Шүгч юм уу яа? Наадтай хатан байхгүй юу? Ишш. Ишш. Хулан хатан. Агтатай яриад өгөөрэй. Хатныгаа бүлэн болгосон балуу хатнач юу? Удахгүй хөргөлмц. За. Улаан. Чи амтаса. Юу? Агтатай. За бихмэр чинь болно. Оо, чи ийм амгалан байсан юм уу? Шаад чи татаалаа ингэж явасан биз. Одоо хайч чи хийх танай хайч. Одоо. Энэ сөрөг мөрөд нэг зүгээр энүүгэнд байж өгдөг. Дай болсоо. Дай! Гэрээ шахалаа. Яаж вэ? Хэ? Чаа? Яаг юм бэ удаа болчих юм бэ? Агдуутай. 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 Одоо манайха ялцсан. Ашгүй, ашгүй, ашгүй. Манай ялцсан даа, ялцсан. Ямар хурд ялц юм аа? Тэ дай мэн бол манайд бол тоглоом юм биш тийм ээ. Аа. Намаг байж гэж гацсан. Би сая зүгээр л үдэд зогсож байгаа юм лээ. Хоп хоп гээд алж ийж мандаа болгүй. Үдэд зогсно гэснээс юм үдэж байгаа хүнийг үдэж чалах уу? Оо тийм тийм. Энийг аа. Агдатай. Оо. Хасар таарны чухал юм яриад байгаа юу сая? Хасан утгыг чинь нэг гол хоёр байхгүй тийм юм уу? Анчи утгахгүй. Оо за за. Гасаа та намайг татуул татгаас. Аа тоосоо та зурлаа энд ээж ах. Өдөр чи дээрч гацсан. Уй тачаал. Хоёрын чухлын байсаа. Хасан сайн надад бас хоосонгүй.
олдсны хүнээс нэг татар хөөхөн бэлэг л а Чамайг би хаанд хэлж зэн хэмээн нэрлүүлээ. Баярлалаа. Хаалт. Агдаа. Оо. Хаантын өөрийн ч үгийг авдаг л байгаа да. Хани. Ягдаа. Оо. Хааныгаар таарын хайр харсан юм уу? Үч. Би хаанд би яхад гоцоо ингэсэн байдгийг хэлээ. Гоцоо нь анжаарыг нэг харсан баг. Ээ, ямар атаа юм бэ? Хаанд гоцоо анжаарыг харна гэдэг ээ? Хаанд гоцоо Тимүүгээ, агтуута! Дайуудоу Тимүүгээ, эх эзэн богд Чингис хаан. Өнөөдрийн хоолыг ихэд таалсан байна. Ухаа. Нэгээ хаант мэн. Хаант мэн мэнг төм наслах болтог. Ой, агтуута, надад чи мэн улсын үгшээ нэрэд биш. Муу мэн улсын тогоочийг алнаа гэж байна. Над зааж өгсөн. Хаант мэн өлмий бодор шиг ээ. Оо сань юу вэ нэ? Тэгээд хаантын гэрээс гараад явж байтал өнөөх чилүүл ухаа морин хураа дараа сууж байна. Сонстоо. Айд. Энэ яасан сайхан хуурдж байна. Хөхтэн гэрт. Нар нэгэн байг. Хүсэлт газар. Хаан нэгэн байг. Гэж ирдүү тэмүүцэн жамаа хоёр ярьж яаж байна гэдэг? Эний татар. Алгата яаж байна? Чи ямар мохой нэг тий? Тэгэр яаж ине гэ? Гэ түн шиг. Өчө хүн шиг. Яаж ине гэ байна гэдэг? Монгол хүн шиг. Эцэн уусан малынхан дуваагаар инедэг байхгүй. Ази? Мэээ! Ауя хаагдуудаа би ахуулахгүй талгаагаа. Аа би нэг аваад мэдээд авцдаг чинь биш. Ой! Хаа би! Өдөө замд